Би тэр амар сүртэй тийм одоо мэдхгүй тийм ус төр мөс төр тийм хэрэгс таваа хийв жарыг л сонсох хэрэгтэй. Тэгээд яг уу ихэлхгүй яг уу энэ юу гэж бодож чинь? Тэр бил нөө. Билээ. За нэг том амьсга авчих. Манай хин нэг сандраад ах шиг. Яаж л санд бид нар кофе шоп сууж байгаа юм чи. Тийм. За. За ингээд хосын жор маань ихэлж байна. За тэгээ энэ удаагийн хосын жороор бид бас их орондоо ирээд за хоёр дахь сайхан хостойгоо ингээд уулзаад байна. Тэгээд ер нь бол хосын жортойгоо ингээд өмнө л онлайнаар битээр ингээд нэг 40 хэдэн хостой бас уулзсан байдгийн. Аа тэгээд одоо ингээд хоёр дахь хос маань ингээд яг би чи уулзж байгаа хоёр дахь хос маань болоод ингээд тоор маань болж байна. Тэгээд ингээд онлайнаар уулзах ингээд би чи уулзах хоёр үнэхээр бас ялгаатай байдаг юм байна. Яг ингээд өөдөөлөөсөө ингээд гоё амьд харилцаа үүсээд ингээд ярина гэдэг чинь бүр илүү гоё одоо амттай яриад хүнээс гардаг юм болоо гэж би боддөг юм аа. Тийм. Хоёр хос маань хаана хизээ яаж танилцчихсэн бэ? Тэр талаас яриагаа эхлүүлээ. За. За, чи ярьсан дээр. Битээр анх 2016 оны 6 сард танилцчихсэн. А Дархан хотод танилцчихсэн. Залуусын хот гэж ярьдаг шүү дээ, тий. Тэгэл яг нэг харагчтай холбооны энэ зүүн бүсийн чуулга уулзалт болно гээд тэр чуулга уулзалтын дээр л анх хайргаа олж харжсэн. Дуу хоолойг нь анх тэндэл сонсчихсэн. Хоолны ширээн дээрээс них хөрх охин баярлаа гэж бассан. Би бүр амар сонирхол татал. Тэгээд тэндээс анх их танилцаал нэг нь хурлын зааланд очисон чи битэр зэрэгцээ сууч таардаг аахгүй юу? Аа. Тэгэл анх тэндээс эхлээл амар хурдан танилцсан дээр. Айгуу хурдан анх зааяны хасаад гэдэг шиг лээ. Тэгэл таарч ирсэн. 2000 одоо гэр бүл болоод хичнээн жил болчихваа. Тэгээд хүүхдтэй байгаа шүү дээ. Тэгээд хүүхд нь одоо хэдэн настай? Аа нэг тэрнийхэн талаар нэг жоохон дэлгэрэнгүй мэдээл. Тийм, битээр гэр бүл олоод одоо 3 жил болж байна. Аа манай хүүхэд 2 настай, саяхан 9 сарын 8-нд 2 ав хүрээд тэгээд альбандаа явж эхэлсэн байгаа. Тийм. Тийм. Одоо өвөө эмээдэр нь эмээдэрээ очицсан байж байгаа манай хүүхэд. Ямар ажил хийдүүлээ манай ус үдсэж байгаа усууд сонирхож ийж магадгүй тийм. Би бол одоо бариадсэлч мэрэгчлээ. Алжаал тайлах бариадсэлийн мэрэгчлэлт ингээд бүр тийм Монголын харагчд үндэсний холбооны дэргэдэх мэрэгчлийн сургалт үйлдвэрлэлийн төв гэдэг. Тийм сургалт сураад төгсдөг байгаа. Манай гэж олон мэрэгчлэлтэй бариал бичгийн багш, хүртээмж технологийн мэрэгчлэлт ингээд яг энэ харагны бэрхшээлтэй хүмүүст зориулсан юм технологийн анги байдаг аахгүй юу? Компьютерийг одоо компьютер гар утас ч юм уу те. Ер нь технологиг харааны бэрхшээлтэй яаж ашиглах ёстой гэдэг талаар сургалт ордог. Тим сургалт манай одоо харагчтай холбооны дэргэд байдаг бариадсал одоо ийм компьютер тэгэл нэг хөгжим юу вэ те? Аль болох одоо бариста хүртэл манад бэлдэж байгаа аахгүй юу? Харааны бэрхшээлтэй жоохон сул хардаг хүмүүс маань бол бариста баристагаар бэлтгэгдээ явж байгаа. Миний хувьд болохоор битээр нэг ангиас махгүй хүртээмж технологийн мэрэгчлэлтэй ингээд ангитай битээр 2 жил суралцаад манай хүн дахиад бариадслаараа суралцаад ингээд төгссөн. Тэгээд би болохоор 18 онд төгсчөөд нийгмийн даатгалд ерөнхий газар ажиллаж хагаад. Тэгээд миний сонирхол болохоор ерөөхдөө хөрөнгөний зах зээл тал руугаа бэдгэсэн махгүй. Тэгэл энэ зам бүр ингээд бүр наашигаар орж ирэхээр санагтаад бүр ажилла солиод. Тэгээд би нэг ард санхүүгийн нэгдэлд орчихсон. Тэгээ одоо ард кредит гэдэг банк санхүүгийн байгууллага дээр ажиллаж байгаа. Тий харилцагч үйлчлэгний мэрэгчлэлтэн гэдэг албан тушаал дээр ажиллаж байгаа. За тэгээд одоо өнөөдөр бид нар бол та хоёрын мань хосын жорыг одоо сонсгоор энэ одоо маш олон улсад бас ингээ үзэж байгаа тий. Тэгэхээр мэдээж одоо анх ингээд хин мань ингээд шүрээд ингээд төрөө мань ингээд гэр бүл болёо гэж мэдээ санал тавьсан ба тэр мөчөөний дурсаад ирээч ямар хэлбэрээр яаж санал тавьсан тухайн үед шүрээ маань яг ямар сэтгэл догдлоор тэрийг хүлэн зөвшөөрж исэн тэр нэг сайхан нандин дурсамжааны хуваалцаач. Тэр чинь 2017 оны 16 оны 17 оны 16 оны шинэ жил лээ. Ер нь 17 он гэсэн үг шүү дээ. Тийм. Битээр нөгөө нэг яг л битээрийн амьдрал ерөөсөө яг н харагчтай холбоо гэдэг байгууллагатай бол нэг
айгүй баг саашгүй холбоотой байдаг өдрөд. Тэгэл бүхэл дурсамж, бүхэл зүйл яг тэнд бий болж байгаа юм чинь. Тэгэд би тээр шинэ жилээр анх би нөгөө нэг хайргаа гуйжсэн байхгүй юу. Тэгэл нөгөө манай яг харагчтай холбооны шинэ жил болоод баахан ингээд бид нөгөө нэг бүр 400-аа тань цуглалтарсан байсан. Тэр зааланд тэгэл би нөгөө нэг яг тухай цорлцож байхдаа залуучдын зөвлөлгөө байдаг байгаад одоо нөгөө харааны гэршээлтэй залуучуудаа бас идэвхжүүлдэг тийм байгууллагат нэг орцоо нэг аим нийгмийн төгтэй. Тэгээ явж байгаа нөгөө нэг бид нар би нөгөө нэг шагналыг ардуулах болдог байхгүй нөгөө хүмүүс хэд нөгөө залуучуудаа шагнах гээд тэгчих хооронд надад тайзан дээр гарах хөшөө боломж олдохгүйсэн байхгүй. Тэгэл хөтлөгчөө нарайл надаа нэг жоохон цаг гаргаад өгч гээд тэгэл анх ингээл тайзан дээр ингээл хөтлөгчөөрөө үг хэлүүлээл тэгэл шүрэг дуудаал тэгэл тэн дээр тэрнээс хааж тэгэл юу болсон бөө тэгэл бүр нөгөө шинэ жил чинь баг хүмүүс гарч ирээд хайрын юу болчлоо хорон болчлоо баг гээл баг тиймэрхүү юм болол анх тэгэл өтер анх би нөгөө нэг гоож яг албаасаар гоож байсан. Яг тэр үед яг тэгэж гоёж тэгэж тайзан дээр дуудаж гаргаж ирж цэцэг гүгн мөхөн ч гэж ерөөсөө юм бодаагүйсэн. Би бол зүгээр л нөгөө ангийнхантайгаа суугаад шинжлэх тэмдэглэл тэнд яг зөв зүгээр ингээл сууж байгаа. Гинэт дуудаал гаргаад бүр айгуур сандраал гараал яг ингээл яг хажууд нь зогсоол тэгэл нөгөө цэцэг өгч байгаа цэцэг мэтгэн аваад зогсож исэн. Одоо батгаар айгуу юугүй бүр сандраад айгуу тэр үед айгуу сандраж исэн. Шокэн дээр тэр хоёулаа шокэн. Би өөрөө бүр амар фалмагдаад бүр амар тэр чинь бүр хамаг хүний анхаарал татаад явдсан чинь бүр тэгж анх явж исэн. Эхэлж исэн битээр. За ёста бас нэг сонсож байгаа усудад бүр нэг нүдэн тарагдчихлаа л та тий. Тэгээ бас аян уучлаа. Яг тий битээр нөгөө битээр чи амар сайн ахдгийн байрлалтай. Би бол дотроо л харьлал явлаа гэж. Аганд аганд гэж ясараа гал тэгэл. Яг зөв зөв. Миний дүү миний зөв бол миний арай бол. Тэгээ битээр чи яг л тэг юм болсон да. Анх яг дархан 16 он танилцахтай 6 сар танилцахтай. Битгаар чинь одоо 3 насны зүрхтэй шүү дээ. Тэгээд ер нь бол ингээд дарахын танилцаал мэдээж би ч одоо өөрөөсөө нэг ах ч юм уу эсвэл дүү ч юм уу тиймэрхүү хүмүүсийг дандаа нөгөө агаа эгэгээд ерөөс ингээд цаанаасаа дуудаад сурцсан. Тэгэл яг тэргүүрээ тэгэл агаа гэл анх. Мэдээж 2-3 ах хэмжээ аваа л гэж дуудаа. Миний хувьд бол тэгэл юу вэ тэгэл сүулдэ тэгэл сайн болоод дасаал тэгэл бүр жирэмсэн болоод жирэмсэн болсны ха дараа л нэг юм хайраад дуудаад байна. Та хоёр одоо хүүхдтэй болчоод агаанд гэж бодож байна. Надха одоо бол миний барыг хүчээр битэр чинь нэмэдсэн чинь л хараа болцсон юм шиг. Хүүхдтэй болох гэсэн яг анх хүүхдтэй болох мэдрэмж ямар байсан бэ? А дараа нь яг хүүхд дөнгөж төрсний дараах мэдрэмж ямар байсан бэ? Мэдээж нэстэ хамгийн гоё аз жаргалтай. Ягаа тэгвэл яг ингээл жирэмсэн болохтаа мэдээж гэрээсээ хоол тэгээ сурч байгаа найз залуутаа гэдгийг нэг их хилдэггүй байсан гэрээ хандаа яг болсон битгаар чинь үерхээ чинь хайраа тэгээ цааш нь ярьж байгаа. Тэгэл анх нөгөө нэг хүүхэдтэй болоод би амар совинтой байсан л та нэг л яг л хүү байна гэж бодоо мэдээд исэн байхгүй тэгээд анх битээр нөгөө нэг эмлэгт үзүүлээд тэгэл анх зүрхнийхэн цохилтыг сонссон тэр мөчөөс эхлээл үү тэгэл би ер нь нөгөө нэг бас ингээд гадуур дотор сайн явж чаддггүй тайгаа бариад тэгээ хоторч ер нь явж чаддаг гэсэн юм. Тэгсэн чинь л битээр яг ингээд би эхлээл ингээд эмлэг мэлэгт үзүүлэхдээ эхлээ өөрөө явдаг замаа содлдог ч юм уу те тэгж яваал тэгэл анх нөгөө нэг тэр үеэс эхлээл ингээл нэг амар хайрлал битэр ч амар чанга манга гихшиж болохгүй болохгүй гэсэн юм ойлголттай байгаа шүү дээ. Тэгэл амар ингээл зөөлх явал ямар ч зү ингээл эмлэгүүдээр ингээл анх ингээл яваалаа хаад эхлээд хүмүүсээ амар гайхдаг гэсэн юм л да энэ хоёр хараагүй гэж мэжэж гэдэг юм ч юм уу те тиймэрхүү юм яригдаж шивэр авир гэдэг ч юм. Тэр мэрийг ингээл таахгүй анх битэр ч анх хүүхдийн зүрхний цохилтыг сонсчаал тэгэл уулын бичлэг хийж авсан юм а тэгээд тэр бичлэгээ дааж халуун болгоцсон. Тэгээ амар нөгөө нэг амар хурдан цохилт юм билээ шүү дээ. Хүүхдийн цохилт чинь бүр 200 эд мэд гараал бүр гайхаад яагаад ингэж байгаа болоо гэсэн. Яг хүүхдийн 6-7 нэгтээс шүү дээ. Тийм тэгэл анх үзэл хэрэг. Анх мэдчихэл тэгэл айгүй удаан
цаг хугацаа өнгөрч байгаа. Хүүхдэд айгүй удаан гитсэн дэвэт юм билээ шүү дээ. Тэгэл айгүй хордон томлж байгаа. Яг анх тэгжэлд ер нь бол хүүхдэд үлгэдэж авч ийсэн. Төрхтэй ялан ярьж. Төрх мэдрэмж яарав. Төрхтэй би ч нөгөө ихчтэйгээ цог гэртэй байсан. Манай ихчт хоёр чинь сарын зөрөөтэй төрсэн. Манай төрсэн ихчт хоёр. Манай ихч нь 8 сарын 2-нд би болохоор 9 сарын 8-нд төрсэн. Тэгээ сарын зөрөөтэй төрөв. Би чинь ихчтэй туслаад манай ихч нь төрсэн. Хүй тосонд гар өргөж болохгүй гэл даавууг нь угааж өгнө. Ихчтэй аягүй их туслаад ихчтэйг амт хүүхдээ навна. Би чинь ялах хүүхдээ аягүй сайн. Ерөөсө багын л тийм байсан. Ер нь бага ихтэй ах ихч нарын хүүхдүүдийг хараад манайх чи ер нь хөдөө ясан байгаа хэрэг. Хүсгэлийн төмөр болог гэж сумд байсан. Тэгэл тэнд ахыхаа их чахаа хүүхдүүдийг хараад ер нь хүүхдэд аягүй сайн. Тэг яг төрхөд бол 9 сарын бүр 6 морганаас эхэлж яг ингээд өвдөж байгааг нь мэдгэдэж эхэлсэн. Гэхдээ би чинь анхны төрөл юм чинь нөх мэдхгүй шүү дээ. Нуруу муугаар өвдөл нөх таахгүй л яваал. Би бол ер нь аль төвчөртэй. Гэхдээ бүр илүү өвдсөн бол ер нь тисгүү байх гэсэн юм уу гэж боддгийн. Ер нь аягүй өвдөл тэгэл нөгөө ээж авдаа хэлээл 9 сарын 8-нд за ер нь бол очиад үзүүлсэн дээр юм байна гэж үзүүлээд. Тэг ер нь бол төрөх төгцөн байна гэд тэгэл ер нь бол гээд эмлэхтэй байсан да. Төрөнд төртлөө тэгэл нэг дээр очиад тэгэл төрсөн. Тэгэл төрсөн. Тэгэл нэг хүүхэд тийм маань аваа явцсан чи яалаа байла. Нөгөө төрсний дараа юу? Тий. А би чин тэгээд бүр тэр өдөрч 9 сарын 8 4 16 цаг багийн үед 16 цаг мөнгөрчээсэн ч юм уу? Тийм багт эмнэлэг дээр очижсэн санагдаад байна. Тэгээ бүр 21 цаг 10 минутанд төрсэн. Тэгэл тэр чин би ганцаараа очихгүй зөндөө олон хүмүүс байгаа шүү дээ. Тэгэл тий. Би чи ингээл за нөгөө эмчнэр нь гараал за байж гараа гэл. Би чи нөгөө хийсүрээр төрсэн. Эмчнэр нь гараал за яж гараа гэл. Алга болчихно. Тэгээ би за ямар ч юм ингээл бүр ингээл сууя сууж болохгүй. Хивтэх гэхэр нэг хивтмээргүй ч юм шиг санагдаад яг ямар ч юм бүр аимшигтай өгдөл. Тэгэл ерөөсө таахгүй зүгээр л суугаал ямар ч юм болоо л хэлсэн. Тэгэл 9:21 цаг 10 минутанд тэрнээс өмнө хагалгаа эхлээл. Тэгэд 21:10 гэж яг төрсөн. Тэгэд төрчөөд төрсний дараа хүүхдээ аваад явчих тийм билээ шүү дээ нэг хэсэг. Дөнгөж төрсний дараа тий. Тэгэд тэр үед л бүр айгүй гайхаад бүр санаа зовоод яг яас юм бол гэд бүр санаа зовж байгаа юм чинь. Би минь өвдсөн юм болов ягаад ингэж удаа авч яваад байгаа юм бол удаа хугацаагаар авч яваад байгаа юм бол гэж бодоод. Тэгсэн чинь нөгөө хийсүрээр төрөөд ер нь аль тэгэж авч яваад жим мингийн үзад ер нь аль тэгэд анхаарал тавтал юм байна л. Тэрийг мэдчихгүй. Тэрийг хилэлгүүгээр аваа яваад гэсэн юм байна шүү дээ. Хилэхгүй. Би тэгэл хүлээгээ л аамч ямар юм байгаа л дүүт юм байгаа даа гэж. Тэр айгүй бас совинтэй ч юм уу гэхээр би яг тэр өдөр нөгөө нэг их би нэг нэг юм хамаа цоглоо үлгэм үлгөөгээ цоглоолн та гэж одоо яаж ихлүүлсэн шүү дээ. Яг ер нь одоо би ихлүүлсэн юм шиг гэж бадагдсан ш цэлд. Тэр нөгөө намайг эмлэгээс эмлэг мэнлэг дээр очиач байхад нэг ярьсан би ярьсан баггүй юу. Тэр чинь манай нөхөр чинь тэр үед хатаад би хөсгөл байгаа шүү дээ. Би нэг хичээж юм нэтрэгээ ярьсан чинь хүүхдийн ха ямыг бэлтгэх гэж зах гарах гэж нэг игээтэйгээд тэгжсэн. Тэгэл энэ ч нөгөө үлгийн үлгийг нь бэлдсэн. Би тэр оройч тэгэл төрсөн. Тэгэл би нөгөө нэг тэр чинь баг 2 цаг өнгөрөө манай хичээлд харцсан байсан. Тэгээд ашгүй нэг унаа таарад. Тэгээд битэр би нэг тэр ихчтэйг нэ хороолол ордог байхгүй. Тэгээд хороолын ямар төлөвлөлөө энэ жилийн би яхаа. Тийшээ тэрмгээр явжгаад нөгөө үлгийг аваад амир ингээ бэлдсэн. За тэгээд явуулна да ухааны юм бодсон байжсэн чи манай яг буцаа явжсэн чи имлэг рүү явж гэн төрөхгүй явж гэн гэдэг залгахгүй ээж. Тэгээд шууд оройн 6 цагийн автобусаар суугаад намайг дархан дээр явж хат манай өн төрж ирсэн утсаар яг яриад тэгээд нөгөө аппаратууд нь гурд юм билээ шүү дээ. Тэгээл анхныхаа хөвгтийг дарханд автобусны дотор хүлээн. Би баг ингээд ямар санагдсан. Би бүр ингээд ашхрамаар санагдаад дэр автобусны дотор ч ихтэй санаа зовоод за ямар ч баших унтаад байгаа гэж бүгд унтаал машихаа өглөө болгомаар байна гээл. Тэгээл
өглөө нь манай аав тасаж аваад хатан маам маань тасаж аваад тэгэхээр шууд имлэг рүү явсан. Тэгэл нэг имлэг рүү хамаагүй оролцохгүй юм чи тэгээд өвөө нэг аав ингээл тайлбарлал хатаас ирж байгаа хүү дээр ямаг мараг тэр имлэгт орсон. Яг тэрснийхэн дараа орсон аав анхных нь мараг болсон байхгүй. Яг тэр өдөр тэрсэн хөхтөдээ. Тэгэл анх ингээл тэрсэн чи хөө нэх жоох юм аа. Тэгэл амар игдэдээ бас. Миний өчн 3200 гарсан. Жаахан биш шүү. Би ч юу. Хийсрүүр яга төрөх болсон бэ гэд ер нь аль хүмүүс асуугаад байдаг аахгүй юу? Ер нь яг ингээ харах талаас бол жижигэн биетэй ч гэсэн ер нь аль өөрөөр төрөх боломж байсан гэд яг эмчнэр нь аль надад хэлжсэн. Гэхдээ ер нь аль хийсрүүр төрсөн дээр тээ ер нь биенд ч хүртэл амар гэд яг тэр үедээ хэлжсэн. Тэгээ манай хөгчин нөгөө химжээ авдим лээ штэ төрөхөөс өмнө. Тасны химжээ мэмжээ аваад манай хөгчин 3200 арай нөгөө том болохоор жоохон хүндрэлтэй төрч магадгүй гээд тэгээд хийсрээр зүйлж байгаа юм. Хийсрээр төрчихөө гэлээ. Утсаар амар яриан авч амар юм мэддэг юм шиг амар шийдэр гаргаад тэгэл хийсрээр угаасаа төрж байгаа. Чи инээсээр амьдналаас хойч одч. Зя. Тэгээд анхныхаа хөвгтийг авсан да. За үнэхээр бас сайхан түүх байн. Тэгээд та хоёрын маань энэ түүхийг бас сонссон усуд маань бас яг л одоо ингээд анх аав ээж олж ирсэн. Яг л тэр мөч бас иргэн дурсаж хоёртаа бас адилхан сэтгэл хөдлөлтэй байсан баха. За дараагийн үндсэн асуулт. За дараагийн асуулт нь болохоор та хоёр маань бибинийхээ юугаар хамгийн их бахархдаг юм болоо? Бибинийгээ бибиндээ хамгийн их бахархал төрүүлэмүүд ямар үйлдэл хийжсэн юм бэ тэрийгээ? Бибинийхээ юугаар хамгийн их бахархдаг тий? Ер нь одоо ингэж амьдарч явах хугацаанд аа гэсэн үг. Тий. Эсвэл одоо сүүлийн үед ч юм уу? Эсвэл сүүлийн үед ч юм уу? За миний ярь эхлээд ярьж байна. Би чам. Манай их нэр ч амар шодрах замтай шулуун шул. Ерөөсөө шулуун л хэлж байна. Намаг одоо би бол тайра маягаар л хэлэх гээд байдаг аахгүй. Шүрээ бол шууд л зөвөр тест дондор л хэлэн штт. Тэр замд айгуу дуртай айгуу мундаг. Тэгээд айгуу нөгөө нэг цайлган сэтгэлтэй болохоор ч хүн болгоны айгуу хайрыг татаад татдаг болохоор тэр чинь тэгэл би нэгээ тэгээд тэрийг хараад би айгуу ингээл татраа айгуу баярлалаа. Яарч мундаг шттэл гээд айгуу хичээл зүтгэл сайтай хүнд айгуу тусалдаг. Тэг хичээл сурж явахдаа манай айгуу чи ангийн дарга байсан. Ангийнхныгаа бүр тэгэл барыг надаас илүү анхаарал тавьж байгаа чи ангийнхан да. Тэгэл тэр замд айгуу их дуртай. Шүрэгээ. За миний хувьд гэх юм бол миний арчин одоо ингэж яг амьдарч явах хугацаанд надад айгүй халамжтай. Бүр бусад хүмүүс бас ялгаагүй тийм л байдаг ахалтай. Гэхдээ л бүр арай л өөр. Айгүй мундаг. Одоо ингэж надад одоо зарим хүмүүс ч ингэж одоо юу ч гэмээр юм дээ. Би ер нь айгүй баярлаг. Одоо намайг ингэж ажилтаа үед тий? Одоо би ч ер нь өглөө 10-аас ажилтаа ажилла хийж эхлээл ер нь орой 20 цаг хүртэл. Тэгэл заримдаа хүн барайл 20 цагаас бүр орой 10 марв ч юм уу болох нь зарим хүмүүс чи ажилла тараад барайнд орох гэдээ ирнэ. Тэгэхээр чи тэр хүмүүс их чин барай уудна. Тэр хооронд заримдаа аягүй ингээ хөрхөө хоол мал хийгээд тавьсан байна. Миний одоо би өгнө хийх ёстой шүү дээ. Миний үүрэг. Ер нь миний үүрэг л гэж боддог. Тэгээ аягүй их тусалдаг. Хоол хийцэн байна. Ата миний өөр хийх хэрэгтэй юу гэдэг нь тиймэрхүү юмнууд, тиймэрхүү зүйлүүдийг ер нь хийгээд өгчүн. Тэгээд ер нь айгүй үнэнч. Айгүй сэтгэлтэй хүн. Тэгээд ер нь мундаг, би бүр хараараа айгүй их бахархдаг. За баярлалаа. Сайн тайрмын сэтгэл шүү дээ. Нөө хоол хийлээ гэдэгт нь би уулын хийх хэрэгтэй байсан гэд ширээ мэн хэлсэн. Яг энтэй уялдтуулаад нөгөө гэр бүлийнхаа харилцаан дээр тааир маань яг хинэн юугаа хариуцаад юм явдаг вэ? Хасын одоо ингэ гэр нэг гэрт ингэ амьдарч байгаа штэ гэр бүлээрээ. Тэгэхэд одоо хинэн алигаа юугаа санхүүгээ хинэн хариуцдгийг одоо ар гэрийн ажлыг тэрийг энийгээ гээд хоёр тэр тал дээр ямар бодолтой явдаг вэ? Яаж хуваарлж явдаг вэ? За чи яра. Чи чинь гэрээ эзэн юм аа? Тэр нөгөө нэг ер нь тэгэл өдөр тутмын амьдралаа тэгэл яг тэнцүүхэн авч явахыг бол нь боддог аахгүй юу. Гэтэ ойрд би арай их авч явдаг.
Тэг манай үний цаг зав гэд. Ер нь заавал хоолыг шүрээ хийх ёстой, заавал гэрийг шүрээ цэвэрлэх ёстой гэж бол боддггүй л дээ. Би айгу нэг амир нэг айгу дуртаар үрэхээр гэрээ айгу цэвэрлэх дуртай. Хоолн дээр бол би ахлах тагач бараг хийдэг. Манай хүн бол туслах тагач хамаг би юм бэлдэхтэй айгу муу. Манай хүн бэлдэхтэй айгу сайн. Тэгэхээр би амтлахтай сайн гэж өөрийгөө бодоод байдсан шүү дээ. Зүгээр. Тийм би тэгээд ерөнхийдөө бол хамгийн хоолыг гаргах ажлыг хийдэг. Тийм гэр цэвэрлэх дээр бол би хог шүрдэгтэй дотоо шүрддэг учраас манай хүн илүү сайн хийдэг. Тийм тэрнээс чамчин бас нэг эрэгтэй хүний нэг одоо юу гэж байна шүү дээ. Тэрвэрээ л дотоо хийдэг байх. Би айгүй ингээл дотоо айгүй дотоо шүрддэл загнуулах хэрэг гарна тэрэн дараа өөрө шүрддэл. Тэгээд зүгээр сайн угаан шүү харин бол угаах тал дээр бол гай. Тэгээд санхүү тал дээр бол би тэрийг бол бид баг шүрээтэй зөвлөж жагаад шийдвэрийг би гаргадаг байхгүй юу. Яг зөв. Тэгээд өөрөө нэг санхүүгийн талын хүн болохоор би чинь нөгөө нэг бас эдийн засгийн сургалт төгсөжсэн байхгүй юу. 15-нд Эрдэнтед. Тэгээд тэр ясны тим юм байт юм яа. Нөгөө нэг мөнгө таацаа гэдэг юм дээр бол шүрээтэй ярилцж жагаад тэгээд эцсийн шийдвэрийг гаргадаг. Тэгээд амар нөгөө нэг битээр чинь нөгөө бэлэн мөнгө ерөөсө хэрэгэлдэг болохоор дандаар бэлэн дансаар зарлага тооцоогоо хийдэг. Урлаг зарлага ч гэсэн тийм байдаг болохоор нөгөө нэг хөтлөхөд амар амар байдаг аахгүй юу. Тэгэхээр нөгөө яг ингээл нэг Excel дээр ингээд нэг шийт үсгэчнэ. Тэрийгээ тэгээд өдрөөлхөн бүртгээл тэгээл нэг юм хайлаа ингэж ажиллаж шүү. Хайлаа одоо ингэж л болох юм биш үү гэдэг талаас хойлогэл шүрэгээс мөнгө салгах гэж шүрэгээр юм гаргалах гэж шиг зөв талаас нь тайлбарлаж байгаа. Тэгээл битээр шийдвэрээ гаргадаг та. Ямар гоё юм бэ. За одоо бас нэг манаа нэг үндсэн юм асуулт байдаг. Бид тэр хос болгоноос асуудаг. Аа үзэж байгаа хосууд маань үртэл энэ тал дээр бас яг өнөөдөр ингээд нэг 100% шийдлийг бас олохгүй л яг уу гэдэг туршлагатай хосуудаа санилж байгаа хосуудаас тэр энэ бүгдийг сонсч яж бас нэг өөрөө өөртөө таарсан энэ анализыг гаргах тэр болцоог нь бас маань нэвтрүүлгээ олгодгийн болов бидээр бас боддог. За мэдээж хос болгон мэдээж гадна талаас сайхан амьдарч байгаа харагддаг. Гэхдээ яг ингээд дотроо уур амьсгал руу н орохоор ингээд мэдээж тэнд чи үүл ойлголцох бие биендээ гомдож тоних тийм их асуудал болол гарч ил байгаа. Тэр тоор энэ асуудал дээр яаж тэр бүгдийг зохицуулж яаж буцааж ингэж тийм юунд нь одоо оруулдаг вэ? Байр байранд нь оруулдаг вэ? А дээрэс нь тоор хэрэг муудалцсан бол нэг тодорхой зарим нэг асуудлаар тодорхой нэг дүрмтэй байдаг юм тийм гэхгүй ингэхгүй гэсэн. Тоор төсөл тийм дүрм байдаг бол нууц иш бол хилж болох уу гэж тийм. Яраа. Мэлж гээ үнэр. Яраа. Тийм дээр чим бас хэрэгэлдэж юм аргалдах гэдэг юм бас мэрсэр гарна. Аха. Тийм. Үл ойлголт дандаа л нөгөө нэг бус тас л болдог ч юм уу те нөгөө нэг битээр нөгөө нэг одоо яг би винергүүд гэж яасан юм хийхгүй манай би ингээ харилцан дээр нь заримдаа шүмжлээд идэг байхгүй шүр эрдник жарил сөрөг хандчих үгүй тийм сөрөг хандлахтай байна уу ингээч болохгүй юм болохгүй гэдэг ч юм тэнгүүд л би нэг ингээл өмүүлж хамгаалаад эхлэв шүү дээ тэгэл нилийн ширүүн болно нэр үгүй би тэхээсэн чи тэхээсэн гэдэг ч юм тэгж байгаа л хин нэг нь ингээл дугаа ол. Тэгэл дугаа олоод баг тэл өглөө тэрэлдэл хэлчихсэн юм шиг тийм нэгэл ер нь бол баг ингээд маргалтахаар бол баг ингээд дугаа байгаад жохон бодох боломж би биендээ олгоод ч юм уу тий. Тэгчүүлэх зүгээр юм шиг. Би болохоор шууд тэгэл хөвтөж чагаад унтаад өгдөг байхгүй юу. Бодож байгаа л. Тэгэл өглөө битээр ингээл яана. Тэгэл би бинийг ингээл амар харагдал манай үнч нэг ирээл харагдана. Тэгэл би хотлаа үнэн тэгэл тунж ягла. Тэгэл уул нь бол ингээл басаад ирчмээр байгаа хэрэг. Тэгэл хотлаа уралж хэвчихэж байгаа. Тэгэл маргааш өглөөний битээр ямар юу ч болоогүй юм шиг л тэгэл байдаг. Нөгөө нэг дандаа оройн цаг арч юм уу тэг. Них их үргэлжилдэг юм а. Ямар ч нэг унтаас ирэхэд л болж тийм байна нэрээ. Тэг битээр харилцаа буцаал хэвэн дээр арчсан байдаг. За миний хувьд гэх юм бол
Мэдээч угаасаа угаасаа л хүн болох маргалтна. Тийм. Гэхдээ бид хоёр тийм амар нэг нэгээгээ тийм янз бүрийн хараалын өгөөр ч юм уу тий. Янз бүрийн тэмдэх юм бол тест өгтөхгүй. Энийг бол шууд шударга хэлнэ. Би одоо ингээл одоо түрүүн над жишээлбэл одоо юу хчилтэй чи тийх ёстой яасан ч гэдэг юм уу тий. Тэр би ал нэг зүрх юм бол айгүй зүрүүд. Би яхараа тийх ёстой. Тийхгүй чи ягаад ингэж байгаа юм гээл. Тэгэл нэг иймэрхүү л маргаан болно. Тэрнээс өстой нэг янз бүрийн тийм хараалын үг хэлэх юм уу? Аа юу ч юм лээ. Нэг тиймэрхүү юм бол гарахгүй. Тэгээд өөр чи юу хэлээ гэж аваад хэрчэж байгаа. Гайгүй. Ер нь бол энэ хоёрын одоо ингэ олж авсан энэ одоо яг энэ одоо нэг тодорхой нэг одоо өөрсдийн гэснэг бас нэг юм дүрмт ч юм уу тий нэг юм суудсан байж тий суучаад байгаа тий тэгэхээр бусад хосуудаа хоёр энэ туршилгаасаа бас нэг болж яг муутацчаад магадгүй нэг юм муутацчаад хоёр биендээ тонцсон байгаа хосууд хоёр яг энэ тал дээр юу гэж зөвлөх вэ? Миний бодлоор бол бит хоёрын туршилах чийж миний бодлоор бол ер нь аль нэг нэгээгээ ойлгохын тулд хоорондоо сайн ярилцах хэрэгтэй л гэж боддог. Би бол энийг хангалттай ихээр өөрөө мэдэрч байгаа. Эндээ ингээд янз бүрээр ингээд хаяа нэг ингээд маргалтна. Тэгэл эн чи юм ярихгүй таг ингээд унтаа л өгнө. Них гоё ярилцаад ингээд сэтгэлээсээ ярилцаад ойлголцол бас нэг өөр штий. Миний хадлаар тэгж л бодож инда. Хамгийн сайн гоё дотны ярилцаад юу ч ясан тэрнийг нэг нэгээс нь юу нуухгүй ярилцвал илүү амжилтанд хүрэх юм болоо гэж боддөө штий амьдрал дээр. Тэрийг болоод би болоод яг манаа юм болоод шууд ярилцээ л гээдээ байхгүй. Тэгэхээр нь би тэгэл байж байгаа сүулт нь ярилцдаг байхгүй. Тэгэхэд тэгжээж хэлээ. Ярилцсан. Тэгэхгүй болохоор айгүй л буруу тийш хэрхэл нөгөө нэг унтрааг байсан гал дээр тавс тас нэмэх гэлээ. Тав тас нэмж шиг болчих вэ дээ гэж би боддөг байхгүй. Тэгэхээр ер нь бол тэгээ бах ер нь жоохон байж байгаа нөгөө нэг эмоцийн тарихи ажил болохгүйгээр бодж бодожгаад нэг сүлд нь шийдвэр гаргадаг ч юм уу тиймэрхүү эсвэл тэгсгээд адаптер ямар ойлголцоод ингээд зүгээр эерэг ингээ харилцаа үүсцэн байхад бол аянда тэр харилт нэг ингээд юмнууд мань мартагдчихдаг учраас би бол илүү дугаа байгаад л хэгийч гэдэг. Тэгтээ би ашгүй. Ер нь бол ашгүй юм гэж ойлгохгүй хаа. Би бол ашгүй. Үг сөрүүл хэрвэл явлаа. Үйл сөрүүл бараа гэдэг шүү дээ. Тэгээ ер нь бол төвчээртэй байжгаад тэгээд юм дээр ингээд одоо нөгөө нэг би бодлохоор ингээд шүрэг зөрүүдлэхээр ингээд сүйл ингээд дараа нь боддог байхгүй. Ер нь бол эхний ээлжинд би дугаалах хэрэгтэй гэдгийг бодчихдаг. Тэгээд дараа нь шүрэгийн оронд өөрийгөө тавьчих зээл бодоол ээж гэдэг. Тэгж жагаал ер нь бол шүрэгээ өмнөөс бодоод үзэхээр арай өөр гэдэг. За нэрэл одоо тий бибинийхэн өмнөөс бодож үзэхээр яг тэр маргалдаад байгаа асуудлын бас шийдэл бас гарч иж магадгүй тий харин тэгэд тий яагаад ингэ зөвхөн талаас бодоод муудалцалтай хэвстэй гэж тий наач бас сонио үзэг өмнө хизээж яривж байгаагүй үзэж барьчих юм тий. За одоо манай осын жарын нэг гоё хэсэг байна. За энэ хэсэг маань юу вэ гэхээр бибинд амлалт өгдөг хэсэг байгаа. За тэгэхээр заавал тэр амлалт нь одоо нэг амар учиргүй том амлалт байж байх шаардлага байхгүй яг л өөртөө яг л одоо хүн хөтлөе гэж ярьдаг шүү дээ тий бид нар чинь тэгэхээр өөрийгөө ер нь дуусан тусдал яг л хийж чаднаа гэж бодсон тэр амлалтаа л яг энэ цаг мөчид би биендээ өгвөл та хоёр маань энэ олон улсуудын нүдэн дээр бас үлгэрж шичээд юуг амлаж чадах вэ би биендээ нөгөө нэг би болол чам дамлах та. Нөгөө хүний ер нь бол итгэл, сэтгэл зүрх бол ариун байх хэвээр, сэвтэхгүй байх хэвээр гэдэг талаас нь айгүй боддог байхгүй юу? Тэгэхээр харин чинийхээ итгэлийг алдахгүй. Аз жаргалтай. Хоёул хамтдаа одоо нөгөө нэг зовлон жаргалтай хамтдаа уулзаад тэгээд итгэлээр дүүрэн тэгэхээр одоо баян яхад хайлаа тэгэл болон доо. Тэгэл хэлмээр байна. За баярлалаа. За шүрэг. За миний хувьд
Юусе тоглоомдаа ямар ч юм бэ. Зүгээр шодрагал яарэ. За би чинь одоо ингээл яг ажлын байран дээр гээд ярих юм бол ер нь би чинь айгүй олон хүнтэй харьцаж байгаа шүү дээ. Ер нь бол ингээд эмч гээд хэлэхэд бол ер нь хүн ингээд барайд идгэж байгаа. Тим хүний хувьд одоо ингээд юуг амлах чадах уу хамгийн гол нь тий. Одоо зөвхөн энэ хүнд зөвхөн энэ хүнд одоо өөрөө би яг насан туршдаа энэ амлалтанд хүрэх чаднаа л гэж бодсон юм аа л амлах тий. Өөр амар сүртэй юм юу гэсэн яг өөрийнхөө л бодож чаддаг юм аа. За би чиний яг үнэн чих нарч юм байж чаднаа л гэж амлаа. Баярлалаа. Угаасаа манай хүнд яг нэг үйлдэлээрээ харуулдаг гэдэг шүү дээ тий. Яг хилдэггүй ч гэсэн яг ингээл нэ яг хийж байгаа юмуд нь нээр хийж байгаа юмуд дандаа ингээд сэтгэлээсээ чинь өмчээр хийд байдаг учраас энэ бол тэрэнд бол л итгэдэг шүү дээ. Яа бүр айгаа нөр болгоод бүр ямар хэцүү юм бэ? Уучлаарай. Зүгээрээ зүгээр. Одоо харин нэг гоё асуулт асууя. Хүмүүсээс ингэж асуулаа надад гоёс нэг тавьж байгаа. Та хоёр маань ингээд одоо тустаа өөртөө ингээд амьдралаа басах гээд хөтөлбөрлөж яваа залуу гэр бүл. За тэгэл яг тустай ингээд анх яг хоёулхнаа амьдраад амьдралаа ингээд эхлүүлэхдээ хамгийн түрүүнд гэртээ юу авсан бэ? Гэр бүлтэй зориулж юу авсан бэ? Яг энэ гэр бүлээ ингээд цаашаа сайхан хөгжүүлж ингээд сайхан амьдрнаа гэд хүмүүс чинь заа өнөд хоёулаа гэртээ ийм юм авъя, тийм юм авъя гэж залууч хэлж байна. Тэгж хилдэг штэ. Танаа гэр бүлээ хамгийн анхны авсан тэг гэр бүлдээ зориулж авсан. Гэртээ зориулж авсан. Гэртээ зориулж авсан зүйл бол битээр тэгэл яг ингээд сургуулаа төгсөөд би манай хүн чинь хөдөө байсан. Манай хүүхэд хоёр манай хүн чинь төгсөөл шууд хөрөгөө дээр явцсан тий. Тэгээ би буцаж ирээл ингээд ажиллалын байран дээр ажилдаа орохгүй л ингээд байж яхад ингээд ерөөсөө шууд дотор байрнаас л амьдрал тага хөл тавьж байгаа байхгүй юу? Тий, оюутны байрнаас л. Тэгэл анх ингээд нөгөө нэг энэ ахыхаа одоо нэг таньдаг ахыхаа одоо санал болгосон газар ингээл байр түрээслээр эхэлж байгаа байхгүй юу? Тэгэл анхандаа ч тухайж ганцаараа ясалгарч бараг л тэгэл гадуураа холж байна л тэгэл явдаг гэсэн. Тэгэл яг 8 сард 6 сард би ажилд орсон. Тэгээ 8 сараас эхлээл манай хүүхэд манай хоёр ирсэн байхгүй юу? Тэгэхэд л анх нэг за хай гарах өдөр нь манайх ч бараг хоноод ирж байгаа юм чи өвсгөлч юм. Тэгэл тэр өмнөх өдөр нь эхлээд би таяр нэг тогоо авсан. Халуун тогоо аваад. Тэгэл 3 аяг авч байгаа. Итээр 2 өөртөө арай жоохон том. Тэгээ бүүдээ нэг жижиг аяг тэгээд халбаг аваад тэгэл ингээл яг эхэлж байгаа байхгүй юу. Яг тэгэл дараа сард нь итээр чинь нэг ус уцлахыг чамаал тэгэл тэгэл хогийн сав маа. Тэгэл яг ингээл одоо эхлээл одоо хөөхөнд тогтцоо мэтээр ярьчихсан. Тэгээд одоо нэг будагшигч авчвалч. Хоёр будагшигч авчвалч гэдэг шиг. Авах гээд одоо төлөвлөлдсөн байж байгаа да тэгэл. Аван даа тэр. Яг л тэгжэл нэг юм ингээд жижигнээс эхлэхэд л амар гоё яддаг битэр. Яг бүх яг бэлиймэн дээр анх ингээд буутсан бол жоохон онцгүй гэж бод. Одоо бодоход тэгж санагддаг. Хэрвээ жоохон бэлэн байсан бол гэж бод энэ нэг битээр ингээл хоёлаа л ингээл хөдөлмөрлөл авсан шүү дээ. Аа сургалтынхаа төл одоо стипенд манай хүн дахиад тэр үедээрээ сурж байгаа байхгүй юу. Тэгэл стипенд тэгэл битээр цалингаа нийлүүлээ. Стипенд цалин хоёрныгаа нийлүүлж байгаа юмнууда ингээл баг багаар аваал тэгэл тэгсээр байгаа л одоо байгүй. Тэгээ одоо ингээд залуу хасаа тэмчин цаашдаа ирээдүйд одоо ингээд анх ингэж хэлчихсэн болвол ирээдүйд та хоёр манай одоо юуг зорж төлөвлөж юм гэр бүлийн хаа ирээдүйг тийм одоо тийм зүйл хийхийг хүсэж байгаа ч гэдэм үү тийм танаа гэр бүлийн ирээдүйн зорилгыг бас өнсөж болох уу тийм а тэгээд дээрэс нь ер нь залуу гэр бүлүүд одоо бид нар залуучууд бид хосоороо гэр бүлэрээ яг юу зорих хэвээр ер нь юуг мөрөөдөх хэвээр тийм хоёр энэ тал дээр ямар бодолтой байв тийм энийг бас сонсох гэсэн юм аа за чи тэгээд яг ярина тийм битээр одоо хамгийн битээрийн хамгийн гоё мөрөөдж байгаа зүйл бол хүүхдэд авчрах хамгийн чухал юм л да. Ягаад гэхээр битээр түрээсийн байранд байгаа учраас хүүхдэд нэлх хүүхдэд авчрах жоохон эрсдэлтэй байгаа юм л да. Ягаад гэхээр нөгөө
хадварч олон юм яригдж штэ нэг халуун тогооноос хоололоос цэцлэгчнээс хоолоо манай тэр хоёр нэгчээд байгаад байгаа хөөхгүй тэр битээр ямарчсан тустаа гарахыг хамгийн түрүүнд зориод одоо нөгөө нэг одоо сам фондус гээд явж байгаа хөөхгүй юу тэгэл ямарчсан тустаа гарчаад хүүгээ сургуульд орохоос өмнө авчраад тэгээд гэрийн хаажуудлын цэцэрлэгт өгөөд тэгээл хаажуудлынхаа сургуульд оролцох тийм амар гоё. Тэгээл хүүхдтэйгээ цуг хамт байхыг л зорж байгаа. Одоо гэхдээ зүгээр өвөө эмээ дээр нь байлгаж байгаа маань яг л хүүгийн маань зүгээр битээр өсгөөд өгчий, бид дөрөв өсгөөд өгчий л гээл ингээд булаацлж байгаа юм чи битээр хүүхдтэй чинь тэгээд амар гоё. Бараг ингээл жоохон бахт нь өвөө эмээ хоёр нь ингээл 2 сарын зайтай ч юм уу сарын зайтай ингээл солилцоо л гэдэгс хөвсгөл манай аав ээж хоёр одоо нөө хотго өндөртэй дэг булганы хотго өндөртэй дэг аахгүй тэгэхээр ерөөсөө манай дөрв бол хооронд аяга ойрхон тэгэл дундаа хүүгээ солилцоо л ингээл хүүтэй мань хамт ингээл өссөн тэг бид хоёр бол энд сураал яг хүүгийнхаа ирээдүг баталгааж болох гал тэгэл ямар ч хамгийн гэр бүлийн хамгийн гоё зүйл бол тэгэл хүүхдтэйг өр хүүхдтэйг хамт л ингээл цугл ингээл хатгалдаа л ээж ивэл тэгэл ерөөсөө тэгэл өдөр тутмынхаа ажлыг сайхан нэр үндтэй хийчихэл тийм ээ тэгэл хамгийн гол үндэс нь бол эрүүл байгаа л тэгэл гэр бүлтэй ингээл халуун дулаан уур ажиллагаатай өнөрөтгөн болох л хамгийн гоё л гэж зорж байгаа зориод хамгийн ихэнд одоо бид дээр хамгийн том зорилт бол мэдээж тустай гарах л асуудал байгаад байгаа юм л та. Тий. Ингээл төрөөс төлөөл явж яхаар байрандаа орчвол хэдүүлээ гоё. Төрөөснийхээ мөнгийг битээр ингээл ярьж байгаа байхгүй. Хоёул энэ төрөөснийхээ мөнгийг гоё байрныхаа зээлд өгнөлөө гэдэг ч юм уу те. Би хай хай нэг тиймэрхүү юм яриа л. Тэгээд ямарцсан тустай гарчих юм бол хүүхдээ өөр дээрээ аваад битээр ямарцсан. Анх бол айгүй сан нөгөө нэг яг ингээ хоёр хараагүй ингээ хүүхдээс гэн гэдэг айгүй асуудалтай байсан. Одоо тийм маягаар ингээд хүмүүс ханддаг аав ээжүүд гэсэн ханддаг байсан байж магадгүй. Одоо бол битээр таймер итгэдэг. Зүгээр амьдралаа ингээд өдөр тутмынхаа амьдралыг ямар ч ингээд бидний оролцоогүй аваад явж байгаа гэдгийг хараад аав ээж хоёр таймер санаан зохой болцсон юм шиг санагд. Одоо тэр нэг энерги мэдрэгдэхгүй байгаа байхгүй. Тэгээд одоо бол нэг хүүхдийн маань өсгөөд жоохон том болоо хэлд оруулаад өгдөөл гэж авсан шүү дээ. Нэг юм ойлголцдаг альчил тэгэл болно доо. Тийм тэгээд манан бүр гоё зэрдэг тий. Дараагийн хөхтэй яаг лээч. Жаппи. Ер нь бол яг төрөгийн яг сайн хэлсэн дээр. Ер нь ингээд төрөөсөө байранд амьдраад яг одоогийн байдлаар бол зүгээр болоо л юм. Гэртээ төрөөснийхаа мөнгийг өгөл амьдрал юм. Гэхдээ аль нь болох ёроо ингэж амьдрахыг бит хоёрын гол чухал яг ихний одоо гол чухал зүйл л яаж хийж байгаа мөнгө ороогаад ажлыгээд мөнгө орооч агаад ер нь бол байртай болох л төлөвлөгөөтэй байгаад байгаа. Тостой гарчвал нэг өөр штэ. Бит хоёр ер нь юуны төлөө амьдрах юм тийм үстэ. Түрээсийн байраар яваал явал зүгээр яваал ахах. Олон мөнгө ороох хэрэгтэй. Мөнгө зөв зарцуулаад миний хажууд юм мандаг хүн байгаа юм чинь болох аа гэж удаа таа. Би ч мандаг санхууч ах гэдэг. Би ч нөөрэ ерөн үрлэгэн штий. Хараа нэг зарим говчид нэг тийг ингээ. Ерөн далийн. Тийм тэгээд хэлэхгүй л байл та. Манай хүн нөгөө нэг айгүй ярьдаг аахгүй. Одоо хоёлаа хүүхдээ дараагийн хүүхдээ өөр дөр өсгөн шүү л гэдэг байгаа. Бидээр одоо яг тастай гарчих юм бол хүүхдээ өөр дээр өсгөнө гэж байна. Гэдгийг бол амар. Ер нь аль амар хүүхдээ санаж байгаа. Манай амар санаал бүр анх нөгөө шууд мөмөөс нь гаргачихвал хичээлтэй ингээл ирж байгаа байхгүй 3 сарын яг тэр чинь 8 байсан тий. 3 сарын 8-нд яг 6 сар үргэлж. Тий. Шууд мөмөөс нь гаргацсан бүтээр бүр амар. Тэгэл тэр одоо 800 км газар бараг манай амч үйл сар гэлэрсэн шүү дээ. Тэгээ бүр амар хэцүү. Тэг үйлж байгаа нь мэдгэдэггүй ингээл нөлөөс нь орсаал. Тэгэхээр би л өөрөө сонгосон байхгүй юу гол нь. Би чинь 2016 онд нөхөртөө цуг ингээд компьютер ангид орж байгаа шүү дээ. 2016 9 сард ороод 2002 жилийн хугацаатаа суралцаад 2018 оны 6 сард төгссөн. Тэгээд 2017 оныхоо 9 сард төрж байгаа байхгүй жилийн чөлөө аваад мэдээж тэгээд төрж байгаа. Тэгээд дараа нь дахиж жилийн чөлөө мөлөө авч дахиад сурч яхаар гэж бодоод цаг алдчих.
цаг алдчих хар гэж болоод яг нөгөө хүүхдээ харж ах төрснийхаа дараа 6 сарын дараа онлайнаар нөгөө шалгалтаа өгөөд тэгээд амжилттай тэнцсэн байхгүй юу. Тэр нөгөө надад хамгийн тусалсан хүн бол манай нөхөр л байгаа. Ягаад гэвэл би тэр шалгалт намайг авахгүй ах чи зөндөө их юм үзэж байгаа шүү дээ. Тэр их чи манай нөхөр компьютероор одоо утсаар яриад тим юм орсон ингээл надад зааж өгөөл. Тэгээд би ер нь шалгалтаа ер нь бол өөрөө тэгж хичээлээд надаас илүү ер нь утсаар хийж онлайнаар өгсөн байхгүй юу. Тэгээд ашгүй цаашгаа суралцах хэрэгтэй болчих юм чи шалгалт өгчхөр. Тэгээд чин би хараа юулаа. Тэгэл 17 оны тэгэл 18 оны 3 сартаа хурж ирэл битээр чин уггүй явсараад яг гүцж ирэл төгсөх шалгалтаа хөдөл өгөөл төгсөж байгаа байхгүй. Тэгэл буцаал манаа гэнэ хүүрээгөө яваал. Тэгэл битээр чин нэг ажлын тэгээ дахиад нэг жил бас сурж байгаа юм л да. Тэгээд яг одоо тэр мэрэгчлэрээ болоод одоо ажиллаа явж байгаа. Би чин 2016 он тэгээд 16-наас хойш 2 жилийн хугацаанд тэгэхээр чи 2018 оны 6 сар төгссөн гэсэн үг шүү дээ. Бүтэмж технологи мэрэгчлэн гээд одоо ер нь компьютерийн мэрэгчлэр гэсэн үг аахгүй. Тэгээд тэрнээсээ хойш 2018 оныхоо 9 сард 6 сар төгсчөөд тэг хөсгөл рүүгээ явчихж байгаа хүүхдтэйг амт байж байгаа. Гэнт ер нь бол би барайцлын мэрэгчлэр баг ахт ер нь боддог гэсэн суралцсан да. Тэгээд ингээд ер нь бол ер нь болчихвол юм шигсэн нэг тал. Тэгээ тухайд айгүй тохироо бүрдээд хүүгийн маань хараад өгөө гэдэг нэг аав ээжүүд байгаад ах чив дээр төгөлийн харанд нь гэлцүүлчихээл. Тэгээд 18 оныхоо 2018 оныхоо 9 сард суралцаад 19 оныхоо 6 сард төгсөөд одоо ингээд ажлын байран дээр гарцсан. Одоо ажил хамгийн гоё сар гарсан болчихно. Хамгийн гоё нь ингээд ажилтай байна гэдэг нь бас амар гой агаахгүй тэгэл ажилласаа ингээл ирч хүч аваад устдаа ингээл үлгэр дөөрэл болоод ч юм уу те ингээл мотивацийг ингээл би бинээсээ авах ч юм уу устдад ингээд түгэх ч юм уу тиймэрхүү юмнууд айгу ажилтай байна гэдэг л амир хэрэгтэй юм бэл тэггүй болохоор ч яг ингээд одоо бол амар чадхаа хэвч байл шүү дээ гэртээ нэг хоёр хоног амрах амраал ингээл ажиллаа өгүүлдэг болсон ажил дээрээ байж гал гэрээ өгүүлдэг болсон ч юм яг тийм Евро циклрыг ингээл арах гал сайнлтай. За ингээд бас хосын журмаа өндөрлөх тийш хандаж байна. Ингээд сүүлийн хоёр асуултанд хариулт аваад тэгээд өндөрлөе. Аа тэгээд сүүлийн одоо нэг асуулт маань юу вэ гэхэлээ. Одоо ингээд сүүлийн үеийн судалгаанууд ингээд хараад чинь Монгол иргэд маань бас ингээд аюулгүй амиа оролдог болцсон гэж одоо судалгаанаас ингээд харагдсан байлээ. Тэгээд би одоо бодохтаа бол энэ нэг бас нэг юм шантарсан болохоор хамгийн амархан намын орлох гэдэг сонголтыг сонгоод тэр усуд маань амиа орлсон болоо гэж би хувьдаа л дотроо тэгж бодсон. Тэгэхээр яг амьдралд ингээд нэг тийм тойрын хувьд ингээд шантрах ч гэдэг юм уу? Альсвэл ямар хэцүү юм бэ энэ амьдрал амьдрал гэдэг чинь гэсэн тийм үе байсан уу? Тэр үе байсан бол яаж тойр маань давж гарсан бэ? Магадгүй тэрийг одоо тойрын тэр давж гарсан тэр түүхийг сонсоод яг ингээд нэг шантраад явж байгаа тэр усуд бас нэг ёстой нэг нэмэнэс нэр мотивац аваа тий. Ингээд цаашаа ингээд хөдлөх хүч нь олж магадгүй тий. Аа. Нэр нь хэлдэг нэг чийл мэдгэх гэдэг шиг. Чи яраа. Чи нөгөө нэг амиа орлолт гэдэг юм ч тоо. Яс хийцүү юм бэ тий. Юу нэг амиа ингээд амир нөгөө нэг Монгол ийм гоё газар нутаг төрчөөд ийм сайхан одоо хүн болж төрчөөд жохон л одоо тийм сад бэрхшээл тэрийг одоо ингээл 1-2 сарын дараа ч юм уу 1-2 жилийн дараа ч юм урттал тэр юмыг ингээл даваал өнгөрөн шүү дээ. Тэгэл аз жаргалыг зүгээр ингээд зовлон хайгаад байвал тэгэл ер нь бол 1000 зовлон тохиолдох бай гарч ирэх л ах л та. Тэр болгоныг зүгээр ингээл анзаарал тэр болгонд ингээл анхаарал хандуулад яваад байвал ер нь бол айгу хэцүү байх байлгүй дээ. Тэгээ тийм юм давж чадахгүй учраас л тэр хүмүүс одоо тэр одоо зүйлийг сонгож байгаа болов. Битэрийн хувьд бол одоо би ер нь бол өөрийнхөө тухай ярихад одоо ингээл гэр бүлтэй болсноос хойш яг ингээл ер нь бол гэр бүлтэй болсноос хойш миний амьдрал яг ингээл старт хийгдсэн гэж хэлж болно. Тэгээд
шинэ үлдлээс тэм сууж байгаа юм шиг. Тэгээд тэрнээс хойшор нь айгуул ад жаргалсаар дүүрэн байгаа шүү дээ. Тэгээд яг нөгөө нэг ад жаргалыг тэгж хайгаад байх шаардлагагүй гэс хажууд ч юм уу өдөр тутам байгаа юмнаас л ингээл кафег мэдрээд явж байвал тэр чинь л одоо хүн болсны л одоо юу хэлгүүтэй те хоёр амьдрсан болох хэлгүүтэй гэж боддог байхгүй. Аа зүгээр ганцаараа байх үедээ бол ганцаараа гэж одоо гэр бүлтэй болохоос өмнө бол би нэг нэг харааны бэрхшээлтэй гэдэг айгүй нуудаг гэсэн бохгүй юу. Аа тэгээд айгүй имзгэлдэг гэсэн хүмүүс чинь нэгэн жоохон тиймэрхүү байсан үе л дээ. Аа эртний үе юм байна. Ер нь нэг хандлах би өөрөө тэгж мэдрээд идэг гэсэн бохгүй юу хандлахыг. Дандаа өөр дээрээ тосгож авдаг ч юм уу те. Тэгээд би ерөөсөө ингээл айгүй жоохон за яг ингээл хичээл мичээлийн цаг үед бол ингээл өнгөрчихөж байгаа. Тэгээл хичээл тарснаас хойш бол нэг сонь жоохон гадар мадар жоохон тэмэрхүү байдаг гэсэн байхгүй. Дандаа л хүмтэл явахгүй бол ер нь бол асуудал та. Тэгээл өөртөө итгэх ямар ч итгэлгүй болсон тэмэрхүү байсан үе бол би л дээ. Тэгтээ тийм юмыг бол бодож байгаагүй ямар чсэн би болгоно бүтээн гэдэг юм бол дотор байгаад исэн учраас айгуу зүгээр юмыг болол ингээл чөлөөтэй ингээл жоохон ингээл сэтгэлээр унангуут л тэгэл жоохон байж байгаа л тавьширчдаг тийм л байсан. Одоо болол нэг тийм юм тулгуурахгүй байгаа даа. Ягаад гэхээр өдөр тутамдаа хийж байгаа үйл ажиллагаа маань зөвхөн битээрийн төдийгүй бас ингээд нэг бусад харааны бэрхшээлтэй хүмүүсийн гэсэн зорилгоор юм надад битээр ингээд хий давхар ингээд юм зорилготой хийж байгаа учраас битээр бас тийм төлөө бас нэг ч гэсэн жоохон одоо эерэг мессежийг нийгэмд өгч байгаа ч л үү гэж бодоод идэх байхгүй би. Тэгэл ажил дээрээ хүртэл яг тиймэрхүү зорилготой яг энэ хөгжлийн мөршөлтэй хүмүүсийг ажлын байраар хангах, хангуулахад орчин нөхцөлд ийм байх хэрэгтэй юм байна. Одоо би бол зоригтой дуугардаг болсон байхгүй яг тэр тал дээр. Тэгэл удирдлагуудаа ч гэсэн хилдэг болсон. Тэгэл яг тэр болгоноос ингээл гоё ингээд юу мэдрэл кафег мэдрэл явж байгаа. Тэгэл тэрийг ярьж гэрэл тэгээ хаалцал тэгэл дээр орой нэг хөөхтрүүгээ ярьж дуугийн сонсож нэг инээл гэж тэгэл нэг дуул олж хаал тэгэл өдрийнхэн тэгэл нэг энергиг алдсан энергиа ч юм уу эсвэл бүр дүүргэл явж байгаа. Тэрнээс бол тэр ийм гоё амттай багхгүй тий. Тэрнээс бол зүгээр амийн орлолт гэдэг юм чинь бол зүгээр яг л хамгийн л амархан зүйл шүү дээ. Амархан сонголт. Хамгийн амархан сонголт гэхгүй зүгээр. Ер нь тэгэл бэрхшээл гэдэг чинь өөрөө тэгэл энэ баглаата бэрхшээлээ боосон бэлгэл гэж хэлсэн үг сонсчээс яг тэр үнэн баха. Тэгэл яаж тийм эрсдэлтэй тийм алхам яаж тэгж гаргаж чаддаг юм чадчихна гэж бодоод идэв чинь амийн орлолтыг. Ер нь аль яаж ботсон ягаач тэгж болохгүй. Болмооргүй юм шиг санагддгийг надаа. Тэр бол хамгийн эрсдэлтэй юм яаж тэгж амрахан гаргаж чаддгийг. Айгүй харамсалтай л. Ер нь л харамсалтай. Харин тий. Жохон тэгэл ер нь бол бүүн сэтгэлийн зовлон гардаа үлдээгээд явж байгаа гэдгээр нь мэддэх болов уу яадаг бол ингээ ар гэр тухайн нэг хайрлж байгаа хүн байгаа гэдгийг тэр хүн баг мартцсан байж магадгүй. Гэхдээ л байдаг л ахгүй цаана. Тэгэхээр тэр хүмүүсээ бодсон ч тэр ирээдүйд ирэх хад жаргалаа бодсон ч тэр юм амьдрсан шиг амьдрал. Тэгэл нөгөө хүний зэрэгтэй гэдэг шиг л амьдрсан шиг амьдрал яг өөртөө өөрөө өөртөө л таалаг одоо таалагдах зүйлийг бүтээсэн одоо нэг амьдрал ойлгосон байхаа тийм бодолтой байгаа хүмүүс бол зүгээр тэр бодлоо зүгээр арчаад хаяа. За тэгээ одоо манай өнөөдрийн ярианы төгсгөлд үзэж байгаа бүх асуудтаа хоёр өөртөөх зүгээс нэг сайхан урмын тий урмын гоё үгсийг хэлээд өнөөдрийн яриа дуусгая. Тэгээд та хоёрын хувьд зөвлөгөө асууж болно. Бас дүнгийн шинээр эхэлж байгаа асуудад зөвлөгөө өгж болно. Эсвэл бүх асууд үзэж байгаа асуудтаа урмын үг өгж болно. Дээрээс нь одоо мэдээж та хоёрын хос болоход хосын харилцаанд хамгийн томоор нөлөөлсөн тий за магадгүй аав ээж нь мэдээж хүүхдийн ингэж сайхан өсгөж зүгж байгаа мэдээж аав ээжтэй баярлаа гэж хэлэх нь зүйтэй баг тий тэр бүх усуудаа бүгд нэг сайхан баярсан талхаснаа илэрхийлээд өнөөдрийнхөө осын жороо дуусгахыг бодож байна.
ингээд ер нь бол энэ хорвогийн одоо Монголын бүх хосуудтай зүгээр л аз жаргалтай аз жаргалын бүтээгийн төлөө өөрсдөө нэг нэгэндээ үнэн чагаараа л гэж хэлэх гээд хэлмээр юм л та. Тэгээд яраараа хараа. Би юус айгу. Тэг яачлаа. Тийм тэгээд мэдээч бид хоёрын аз жаргалыг бүтээлцэхэд оролцож байгаа хүмүүс бас байгаа шүү дээ тийм аав ээж багш одоо бүхэл бид хоёрт бүгд одоо тусалж исэн бүх дэмждэг одоо дэмжиж байгаа тэр бүх хүмүүстээ бас баярлсан талархсанаа илэрхийлье. Илэрхийлж байгаа тэгээд ер нь бол хосуудтай зориулж хэлэхэд зүгээр аз жаргал чи хажууд чин байгаа дахт чи өөр одоо бас ямар аз жаргалыг хайгаад яваад байгаа юм бэ? Зүгээр чиний аз жаргал чиний л дэргэд байдаг болохоос өөр газар байхгүй байхгүй юу? Тэгэхээр тэр хосууд одоо хосуудад ер нь цаашдаа зүгээр аз жаргалыг л хамгийн сайн сайхан мөхнийг л хүссэн даа тийм үсэрвэ тийм. Аав ээжтэй зориулъя юу гэж хэлэх үү? Аав ээжтэй миний арай хэлэх гэж байна. Зүгээр л ата юу жилмэри зүгээр л хамгийн их баярлж байгаа. Ягаад гэвэл бид нар хүний өмнөс хүүхдээ төрүүлээд заавал хүнээр харуулах албагүй. Би бол тэрэн дээр айгүй хэмцгэлдэг. Надад би бол өөрөө харах боломж ер нь бол хараагүй хүмүүс ер нь тэгж ойлгодог аахгүй юу хараагүй хүмүүсийг шаалагда ер нь бол чадахгүй инээдрээ ер нь л одоо хажууданд байхгүй байхгүй байгаа юм чи ер нь л тэгж ойлгоно шүү дээ. Эднэр одоо юугаа чадах вэ? Нараата нэг нь одоо ингээд хүүхдээ асарч чадахгүй түлээд ахт эднэр одоо яаж чадах вэ гэдэг юм уу тий? Зүндээ олон хараагүй хүмүүс ганцхан бит хоёр биш. Зүндээ олон хараагүй хүмүүс хүүхдээ өсгөөд мундаг мэрэгчлээ олоод ингээд цааштай ингээд гэр бүл зохиогоод амьдраад болоо л юм. Тэгж юм чи яагаад бит хоёр болохгүй гэж. Тэгэд ээж авдаа ер нь ээж авдаа уучлаарай л гэж хэлмээр санагтаад идгий. Ингээд хүүхдээ харуулад хүний өмнөөс хүний төлөөс хүүхэд гаргацсан юм шиг гэж би айгүй их дотроо боддог. Хамгийн их баярлаж байгаа. Хамгийн их баярлаж байгаа. За. За баярлалаа. За ингээд нэвтрүүлэг маань дуусч байна. Та хоёр маань нин өгөө ярьж ингээд та хоёр маань яг өнөөдөр ингээд манай өнөөдрийн пэйж энэ нэвтрүүлгээр ороод болвол бас олон залуучуудад нилээ их юм бодогдуулсан байхаа гэж бодчихээн. Тийм. Та хоёрын ярианаас олон бас яхан жороодыг сонсчихсан байна. Хасын жороос илүүтэйгээр амьдралын жорыг та хоёроос үнэхээр их сонсч авлаа. Тийм бид нар бас өөрөө өөрсдөө эргээд харах тийм бас нэг тийм сэтгэлийг та хоёрын энэ яриас ярьсан түүх бас нилээ сайн өглөө гэж би хувьдаа бодчих. Тийм та хоёрт маш их баярлалаа.